Амралтаа авах гэж байна. Юу, одоо л 100 амраг юм уу? Найз нь 100 мөн тэгж ашиггүй амралт авдаггүй шүү дээ. Найз нөгөө малтай тэгээд нөгөө малынхаа өвсдөг жилийг бэлтгэх гээд намар амралт авдаг байхгүй. Одоо тэгээд найз надад өвөл ямар ч болоо тэгээд хэдэн малаа бөмбөглөх гээд явах гээд. За бай. Үе, за наадах чинь би дөнгөж сая авцсан. Тийм. Чи над руу дансаа явуулчих, би чамраа одоо шилжүүлчихье. Аха, тийм. За. Пүү, чи ч одоо юу цуглуулад байгаа юм бэ? Йоо, сургууль цэцэрлэг ороо найз нар төмөн завгүй. Хоёр настай хүүхдийн юм авах гэж 2 сая төгрөг багтаж гин гэ боддоо бүр арай юу. Йоо. Хүүе, нөгөө цэцэрлэг рүү ярих юм марч цаашаа цаашаа цаашаа. Локо, амралтын өдрөөр хамт ууланд гаръя л даа. Газан билетик. Оо, газан билетик найз ах. Аа, найз нь энд өөр хүмүүстэй ярьж байна. Бид энд харин нөгөө хөрсөн дээр зочин хүйтрэхээс өмнө нэг ойрхон тэрэлж гарах гэдэг байхгүй юу? Мө, хамт явчих л даа. Чи нэг танихгүй шүү дээ. Ээ, танилцаад хамт явж л даа тий хүү. Үгүй, танихгүй хүмүүс чамд эвгүй шүү дээ. Ээ, хамт явж л даа. Найз нь одоо юу яах юм? Өөр найзуудтайгаа ийшээ тоглолт үзэх байхгүй юу? Тийшээ явлаа. Эдгээр одоо яачаад байгаа юм? Юу вэ? Бүр өстө гайхтлаа авлаа. За бас гайхаж авах юу ах вэ? Би ч одоо үргээд хүүхэдгүй, тэжээх малгүй, тэрэлж явах андуудгүй, тоглолт үзэх мөнгөчгүй.